Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Хэрхэн бурхны хүсэлд нийцүүлэн үйлчлэх вэ? Өнөөдөр хүмүүс бурханд итгэх итгэлдээ бурханд хэрхэн үйлчилж ямар нөхцөлийг хангасан байх ёстой? Бурханд үйлчлдэг хүмүүс юу ойлгох хэрэгтэй? Мөн та нарын үйлчлэлд ямар гажуудал байдаг талаар бид үндсэндээ ярих болно. Та нар энэ бүхнийг ойлгох ёстой. Эдгээр асуудал нь бурханд хэрхэн итгэх, ариун сүнсээр өдөрдүүлсэн замаар хэрхэн алхах, мөн бүх зүйлийг чинь бурхан хэрхэн зохицуулдаг талаар хөндөх ба тэдгээр нь та нар дээрх бурханы ажлын алхам бүрийг мэдэх боломжийг та нарт олгох болно. Та нар тэр төвшөнд хүрэх үедээ бурханд итгэх итгэл гэж юу болох, бурханд яаж зөв зохистой итгэх болон бурханы хүсэлд нийцүүлэн юу хийх хэрэгтэйг ойлгоно. Энэ нь та нарыг бурханы ажилд бүрэн дүүрэн туйлын дуулууртай болгоно. Мөн та нар гомдлохгүй, шүүж дүгнэлт хийхгүй, тэрч бүхэл шинжлэхгүй. Түүнчлэн та бүхэн үхэн үхтлээ бурханд дуулууртай байх чадвартай болно. Бурханаар өдөрдүүлэн жолоодуулж та нарыг хоншиг нядлахыг бурханд зөвшөөрнө. Тэгээд та бүхэн ирээд оны Петр болж загалмай дээрч гисэн өчүүхэнч гондолгүйгээр бурханыг хайрлаж чадна. Зөвхөн тэр цагт л та нар ирээд оны Петр шиг амьдэрч чадна. Шийдвэр гаргасан хүн бүхэн бурханд үйлчилж чадна. Гэхдээ зөвхөн бүх анхаарлаа бурханы хүсэлд хандуулж бурханы хүслийг ойлгосон хүмүүс л бурханд үйлчлэх эрхтэй бөгөөд шаардлага хангах болно. Олон хүн бурханд үйлчлэх нь бурханы төлөө чин сэтгэлээсээ сайн мэдээг түгээж бурханы төлөө явж бурханы төлөө зарцуулж золиослох гих мэтийг хийх гэсэн үг хэмээн итгэдгийг та нарын туршилгаас харж болно. Бурханд үйлчлэх гэдэг нь гартаа Библи барин Тэнгэрийн хаанчлалын сайн мэдээг түгээж, намж суулж, гэмшүүлэх замаар хүмүүсийг аврах явдал гэдэгт бүрч олон шашны хүн итгэдэг. Шашны олон албан тушаалтан бурханд үйлчлэх гэдэг нь шашны сургуульд сурсны дараа сүмд номлож, Библийн бүлгүүдийг уншсанаар хүмүүст зааж сургах явдал юм гэдэгт итгэдэг. Олон ах эгч нар бурханд үйлчлэх гэдэг нь хизээч гэрлэж, гэр бүлтэй болохгүй, өөрийгөө бүхэлд нь бурханд зориулахын нэр гэж итгэдэг. Мөн ядуу бүс нутагт байдаг хүмүүс бурханд үйлчлэх гэдэг нь өвчтэй гэдгийж, чөтгөрүүдийг хөөх эсвэл ах эгч нарын төлөө залбирах буюу тэдэнд үйлчлэх гэж итгэдэг. Бурханд үйлчлэх гэдэг нь бурхны үгийг ууж идэж, бурханд өдр болгон залбирч, хаа сайгүй чуулгануудаар явах явдал гэдэгт итгэдэг хүмүүс та нарын дунд олон байгаа. Түүнчлэн чуулганы амьдралаар амьдрах нь бурханд үйлчилж байгаа хэрэг гэж хэлдэг хүмүүс ч бас байдаг. Гэвч цөөн хүн л бурханд үйлчлэх гэдэг нь үнэн дээ ямар утгатайг мэддэг. Хэдий тэнгэрийн од шиг олон хүн бурханд үйлчлдэг боловч шууд үйлчлж чадах, мөн бурханы хүсэлд үйлчлэх чадвартай хүмүүсийн тоо шалихгүй өчүүхэн баг. Яагаад би үүнийг хэлдэг вэ? Та нар бурханд үйлчлэх үйлчлэл гэдэг үг хэллэгийн мөн чанарыг ойлгодоггүй. Бурханы хүсэлд яаж үйлчлэх талаар
маш бага ойлгодог учраас би үүнийг хэлж байгаа юм. Өнөөдөр Бурхны хүслийн дагуу хэрхэн үйлчлэх, Бурхны хүслийг хангалуун байлгахын тулд хэрхэн үйлчлэх талаар бид үндсэндээ ярьж байна. Хэрвээ та нар Бурхны хүсэлд үйлчлэхийг хүсэж байгаа бол эхлээд ямар төрлийн хүмүүсийг Бурхан хайрладгийг, ямар төрлийн хүмүүсийг Бурхан жигшдгийг, ямар төрлийн хүмүүсийг Бурхан төгс болгодгийг, мөн ямар төрлийн хүн Бурханд үйлчлэх шаардлага хангадгийг эхлээд ойлгох ёстой. Энэ бол та нарын хамгийн наад захын эзэмшвэл зөхөх зүйл юм. Заашлаад та нар Бурхны ажлын зэрэлтүүдийг мэдж, одоо энд хийх гэж байгаа Бурхны ажлыг ойлгох ёстой. Үүнийг ойлгосны дараа Бурхны үгийн үдирдэмжаар дамжуулан та нар эхлээд орж, Бурхны даалгаврыг эхлээд хүлээн авах ёстой. Та нар Бурхны үгэнд үндэслэн үнэхээр туршлагдсан үедээ, мөн Бурхны ажлыг үнэхээр мэдсэн үедээ Бурханд үйлчлэх шаардлагыг хангах болно. Түүнд үйлчлэх үед чинь Бурхан та нарын сүнслэгнүүдийг гэгээрүүлж, түүний ажлын тухай илүү их ойлголттой болж, үүнийг илүү тодорхойгоор харах боломжийг та нарт олгодог. Энэ бодит байдалд орох үед чиний туршлага илүү гүнзгий бодит болох ба ийм туршлагатай хүн бүхэн чуулгануудаар алхаж ах ихч нарыг хангах чадвартай болно. Бусдын давуу талаар өөрсдийн сул талыг нөхөж сүнсэндээ илүү их мэдлэгийг олж авна. Зөвхөн энэ үр дүнд хүрснийхэн дараа л та нар Бурхны хүсэлд үйлчлэх чадвартай болж үйлчлэлийнхэн явцад Бурхнаар төгс болгуулна. Бурханд үйлчлдэг хүмүүс нь Бурхны ойр дотны хүмүүс байх ёстой. Тэд Бурхнаар хайрлуулах ёстой ба Бурханд туйлын үнэнч байх чадвартай байх ёстой. Чи хүмүүсийн ард эсвэл урд нь ажиллаж байгаа эсхээс үл хамааран Бурхны өмнө Бурхны баяр баясгалыг олж авч чаддаг ба Бурхны өмнө бат зогсож бусад хүмүүс чамд хэрхэн хандж байгаагаас үл хамааран үргэлж өөрийн замаар алхаж Бурхны ачаанд бүх анхаарлаа хандуулж чадна. Зөвхөн энэ хүн л Бурхны ойр дотны хүн юм. Бурхны ойр дотны хүмүүс Бурхны агуу даалгаврыг болон Бурхны ачааг авсан учраас түүнд шууд үйлчлэх чадвартай. Тэд Бурхны зүрх сэтгэлийг өөрийн хэм шиг, Бурхны ачааг өөрийн хэм шиг авах чадвартай бөгөөд хожимын авах гээхийг эс хайхардаг. Тэд хожим юу ч олж авахгүй байсан ч хайрын сэтгэлээр Бурханд үргэлж итгэх болно. Иймээс ч энэ төрлийн хүн бол Бурхны ойр дотны хүн юм. Бурхны ойр дотныхан бол бас түүний итгэмжлэгдсэн хүмүүс. Зөвхөн Бурхны итгэмжлэгдсэн хүмүүс л түүний санаа зовинлийг болоод түүний хэрэгцээг хуваалцаж чадна. Мөн хэдий тэдний махан бие өвдөж сул дорой байсан ч гэсэн тэд Бурхныг сэтгэл хангалуун байлгахын тулд өөрсдийн хайрладаг зүйлийг орхиж өвдөлтийг тэсвэрлэх чадвартай. Бурхан ийм хүмүүст илүү их ачаа өгдөг ба Бурхны хийх зүйлс энэ хүмүүсээр дамжин илэрхийлэгддэг. Иймээс эдгээр хүмүүсийг Бурхан хайрладаг. Тэд бол Бурхны зүрх сэтгэлийн дагуу байдаг, Бурхан түлчилдэг хүмүүс бөгөөд зөвхөн ийм хүмүүс л Бурхантай хамт хаанчилж, захирч чаддаг. Чи
жинхнээсээ бурхны ойр дотны хүн болох яг тэр үедээ бурхантай хамт хаанчилж захирах болно. Есүс өөрийн хувийн төлөвлөгөө бодолгүйгээр бурхны хүсэлд бүрэн анхаарлаа хандуулсан учраас бурхны даалгаврыг буюу бүх хүн төрлөختнийг золин аврах ажлыг биелүүлэх чадвартай байсан. Тэрээр мөн бурхны ойр дотны хүн бурхан өөрөө байсан. Энэ нь та бүхний маш сайн ойлгодог зүйл. Үнэн дээр тэр бол бурхнаар гэрчлэгдсэн бурхан өөрөө байсан. Үүнийг тайлбарлах үүднээс би Есүсийн энэ баримтыг дурдав. Тэрээр бурхны удирдлагын төлөвлөгөөний ажлыг хамгийн төвд тавих чадвартай, үргэлж Тэнгэрлэг эцэгт залбирдаг, Тэнгэрлэг эцгийн хүслийг эрэл хийдэг байлаа. Тэрээр залбиран, Эцэг бурхан минь, миний санааны дагуу үйлдэлгүй, харин та өөрийн хүслийг гүйцэлдүүлж, өөрийн төлөвлөгөөний дагуу үйлдэж, хүн сул дорой байж болно. Гэхдээ яагаад та түүнд анхаарал тавих ёстой гэж? Хүн таны алхандах шоргоолчиг атал та хэрхэн түүнд анхаарал хандуулна вэ? Зүрх сэтгэлдээ би зөвхөн таны хүслийг гүйцэлдүүлэхийг л хүсэж байна. Мөн та өөрийн санаа зорилгын дагуу надад хийх зүйлээ хийгээсэй гэж би хүсэж байна гэсэн юм. Иерусалим руу явах замд Есүс шаналлыг мэдэрч яг л түүний зүрх сэтгэлийг хутаг сийчж байгаа мэт байлаа. Гэвч өөрийн үгнээс буцах өчүүхэн төдийч бодол түүнд байгаагүй. Өөрийнх нь цовдлогдох газар луу нэгэн хүчрхэг хүч үргэлж түүнийг түлхэж байв. Эцэст нь тэр загалмайдад цовдлогдож нүгэлт махан биеийн нэгэн адил болж хүн төрлөختнийг золин аврах ажлыг гүйцэлдүүлээд мөн үхэх стийн орны дөнгийг давсан юм. Түүний өмнө үхэл, там, үхэх стийн орон өөрсдийн хүч чадлыг алдаж түүнд ялагдсан билээ. Тэр 33 жил амьдэрсэн. Энэ хугацаанд тэрээр тухайн үеийн бурхны ажлын дагуу бурхны хүслийг биелүүлэхийн тулд үргэлж чадах бүхнээ хийж өөрийн хувийн ашиг эсвэл алдагдлыг хэзээч бодож үзээгүй ба эцэг бурхны хүслийг үргэлж бодож байлаа. Иймээс түүнийг баптизм хүртсэний дараа бурхан энэ бол миний хайртай хүү би түүнийг ихэд таалдаг гэж хэлсэн юм. Бурхны өмнөх түүний үйлчлэл бурхны хүсэлтэй нийцэж байсан учраас бурхан бүх хүн төрлөختнийг золин аврах хүнд хэцүү ачааг түүний мөрөн дээр тавьж түүнийг явуулж үүнийг гүйцэлдүүлсэн бөгөөд тэрээр энэ чухал ажлыг дуусгах эрхтэй мөн шаардлага хангасан байв. Амьдралынхаа туршид тэрээр бурхны төлөө хэмжээлшгүй их зовлон туулж сатаанд тоо томшгүй олон удаа сэргэцсэн. Гэсэн ч тэр хизээч мохоогүй. Бурхан түүнд итгэсэн. Түүнийг хайрлсан учраас ийм агуу даалгавар өгсөн. Тиймээс ч бурхан энэ бол миний хайртай хүү. Би түүнийг ихэд таалдаг хэмээн бичлэн хэлсэн билээ. Тухайн үед зөвхөн Есүс энэхүү даалгаврыг биелүүлж чадах байсан ба энэ нь нэгүслийн эрен үед бүх хүн төрлөختнийг золин аврах өөрийн ажлыг бурхан гүйцээсний нэг хэсэг нь байлаа. Хэрв та нар Есүстэй адилаар бурхны ачаанд бүх анхаарлаа хандуулж махан биеэсээ татгалзах чадвартай бол бурхан өөрийн чухал даалгаврыг та нарт даалгана. Ингэснээр та нар
бурхан дүүчлэх нөхцөлийг хангах болно. Зөвхөн ийм нөхцөл байдалд та нар бурханы хүслийг гүйцэлдүүлж, түүний даалгаврыг гүйцэтгэж байна гэж хэлж зүрхэлнэ. Зөвхөн тэр үед л та нар бурханд үнэхээр үйлчилж байна гэж хэлж зүрхэлнэ. Есүсийн жишээтэй харьцуулбал чи өөрийгөө бурханы ойр дотны хүн гэж хэлж зүрхэлэх үү? Чи бурханы хүслийг гүйцэлдүүлж байна гэж хэлж зүрхэлэх үү? Чи үнэхээр бурханд үйлчилж байна гэж хэлж зүрхэлэх үү? Хэрвээ өнөөдөр чи бурханд үйлчлэх ийм үйлчлэлийг ойлгохгүй бол өөрийгөө бурханы ойр дотны хүн гэж хэлж зүрхэлэх үү? Хэрвээ чи бурханд үйлчлдэг гэж хэлбэл түүний эсрэг доромжлол үүлдэж байгаа биш гэж үү? Энэ тухай бод. Чи бурханд үйлчлж байна уу? Эсвэл өөртөө үйлчлж байна уу? Чи сатаанд үйлчлдэг боловч бурханд үйлчлдэг гэж зөрүүдлэн хэлж байна. Ингэснээр чи бурханыг доромжилж байгаа юм биш үү? Миний ардуур олон хүн байр суурийн ерөөлд шун хайрдаг. Тэд хоолоор өөрсдөөгөө садгадаг. Унтах туртай ба махан биедээ бүх анхаарлаа хандуулдаг. Махан бий нь гарах гарцгүй болохоос үргэлж айдаг. Тэд өөрсдийнхөө хэвийн чигүүргийг чуулганд биелүүлдэггүй. Үнгүй идэж, эсвэл ах эгч нарыг миний үгээр сургадаг. Тэд өндөр зогсоод бусдыгаа захирдаг. Энэ хүмүүс өөрсдийгөө бурхны хүслийг гүйцэлдүүлж байна гэж хэлсээр байдаг. Тэд үргэлж өөрсдийгөө бурхны ойр дотны хүн гэж хэлдэг. Энэ нь утгагүй хэрэг биш гэж үү? Хэрвээ чи зөв сэтэлтэй атлаа бурхны хүсэлд үйлчлэх чадваргүй бол чи мулгуу байна. Харин сэтэлч нь буруу атал өөрийгөө бурханд үйлчилж байна гэж хэлсээр байвал чи бурханыг эсэргүүцдэг нэгэн тул бурханаар шийтгэгдэх учиртай. Би ийм хүмүүсийг огт өрөвддөггүй. Бурханы гэрт тэд үнгүй идэж, үргэлж махан биеийн тав тухад шунаж, бурханы ашиг сонирхлыг хайхардаггүй. Тэд үргэлж өөрсдөө сайн зүйлсийг ирж хайж, бурханы хүсэлд ямарч анхаарал хандуулдаггүй ба хийдэг бүхэн нь бурханы сүнсээр ажиглуулахгүй байх явдал. Тэд үргэлж хойвлдж, ах эгч нарыг хуурдаг ба яг л усан үзмийн тарайланг үргэлж гişигчж, усан үзм хулгайлдаг усан үзмийн талбай дах үнэг шиг хоёр нүртэй байдаг. Ийм хүмүүс бурхны ойр дотны хүн байж чадах уу? Чи бурхны ерөөлийг хүлээн авахд тохирох уу? Чи өөрийн ам болон чуулганы төлөө ямарч хариуцлага хүлээдэггүй? Чи бурхны даалгаврыг хүлээн авахд тохирох уу? Чам шиг хүнд хэн итгэж зүрхлэх вэ? Чамайг ингэж үйлчлэхэд бурхан чамд илүү их ажил даалгаж зүрхлэх үү? Чи альва зүйлсийг саатуулж байгаа биш үү? Би ингэж хэлж байгаагийн учир нь бурханы хүсэлд нийцүүлэн үйлчлэхийн тулд ямар нөхцөлүүдийг биелүүлэх ёстойг та нарт мэдүүлэхийн тулд юм. Хэрвээ та нар бурханд зүрх сэтгэлээ өгдөггүй, яг л Есүс шиг бурханы хүсэлд бүх анхаарлаа хандуулдаггүй бол бурханы итгэлийг олж чадахгүй. Харин ч эцэстээ бурханаар шүүгдэх болно. Магадгүй өнөөдөр ч гэсэн бурханд үйлчлэхдээ чи үргэлж бурханыг мэхлэх санаа агуулж байж болох юм. Гэхдээ бурхан чамайг анхааралтай авах болно. Товчхоор хэлбэл өөр бусдаас үл хамааран
хэрвээ чи бурхныг хуур бол өршөөлгүй хахир хатуу шүүлт чам дээр ирэх болно. Та нар зүгээр л хоёргүй үнэнч зангаар бурханд ихлээд зүрх сэтгэлээ өгч түнд үйлчлэх зөв зам руу орсон явдлаа ашиглах нь зүйтэй. Бурхны өмнө эсвэл бусад хүмүүсийн өмнө байгаа эсгээс үл хамааран чиний зүрх сэтгэл үргэлж бурхантай нүүр тулж байх ёстой ба чи бурхныг яг л Есүс шиг хайрлахаар шийдсэн байх ёстой. Ийм маягаар бурхан чамайг төгс болгоно. Ингэснээр чи түүний зүрх сэтгэлийн төлөө явдаг бурханд үйлчилдэг хүн болно. Хэрвээ чи бурханаар төгс болгуулахыг үнэхээр хүсэж байгаа бол мөн чиний үйлчлэл түүний хүсэлтэд нийцэж байхыг хүсэж байгаа бол бурханд итгэх итгэлийн талаарх өмнөх ойлголтуудаа өөрчилж бурханд үйлчилж байсан хуучин арга замаа өөрчлөх ёстой. Ингэснээр чи илүү ихээр бурханаар төгс болгуулна. Ийм байдлаар бурхан чамайг орхихгүй. Мөн чи яг л Петр шиг бурханыг хайрладаг хүмүүсийн тэргүүн игнэнд байх болно. Хэрвээ чи гимшиггүй хивээр үлдвэл Юдас шиг төгсгөлтөд тулгарх болно. Үүнийг бурханд итгэдэг бүх хүн ойлгох ёстой.